одоо энэ чинь ингээд нэр огтоо байгаа ялагчийн. Тэгээ залуусаа ялагчаа тодруулъя. За ялагч маань Таван саяар юу? Тэгэл сайн үсээ энэ таньдуулна да. Бокахтай хамт кино үзсэн. Юу вэ? За би нэг юм бодог байгаа. Машинт олноо. Шүдэн завнаа. Уран бүтээл. Yes. Баяраа юу их юм? Стрип клуб. Тийш ороод 2 орс хоёр талдаа аваад хүчилүүлээ. 10 ангаа. За сайн байцгаана уу залуусаа. За 2 сар ямар хурдан болчоо. Өвчтөр шүүгч нартайгаа уулзаад бие харуулад. За тэгээд одоо хүртэл ялагчийн тодруулаагүй байгаа. Бид нэр залуучдыг одоо дааврын шинжилгээ нөгч. Өнөөдөр хариу гаргахаар нь ердөөсөө асуудалтай хүн байвал тэрийг нь шууд хасаад тэгээд тэмцээний одоо ялагч байсан ч гэсэн тариа мэрэ янз допинг юм хийх болоод тэр хүнийг ялуулахгүй дараагийн хүнийг нь ялуулнаа гэсэн үг. 2 сарын дараа дахин шинжилгээ өгч. Шалгуурын өмнөх өдрөөс ахуулаад нэг ганц өдөр усаассан жаа. Тэгсэн чинь байх. Цагаан хэргээд. Ингээ айхтар босаас. Чүмээ чи. Уучлаарай. Цагаан хэрэгтэй. Цагаан хэрэгтэй. Мэн оруулаад тахгүй. Тэр шатсан шүү дээ. Дааврын шинжилгээ өгсөн. Маргааш хариу өгч чинь. Өнөөдөр шүүгч нөрөөдөө хариу гарч ирнэ. Би мэдчихээн зөвхөн. Тэрнээс шинж задлахгүй. Маргааш л уулзаад бүгдээр ингээ гоё уулзаа тий. Шингэлүүд чинь гардуулаад бүх юм шийдээ. За Эрдэнэ гэж залуу ирээг байна. Мэдгүй ямар шалтгаанаас болоод Эрдэнэ ялтаж иж магадгүй гэж магадгүй. Нэрээ яг үнгээд Эрдэнэ одоо ялтсан байвал би хасна шууд. Би шүүгчнэр л тэрийг шийдэж байгаа. Тэгээд мэрэгжлийн үнэлжтэй бүр олон 10 хэдэн жил шүүж байгаа хүмүүс бол шал ондоонуудтай хүн өөрийгөө л ялагч гэж бодно. Угаасаа хүн чинь угаасаа өөрийгөө л тий хүн бас ялагдаж сурах хэрэгтэй тий. Дандаа ял гэж байхгүй шүү дээ тийм ээ. Энэ шүүлт нь би л шудраг гэж бодож юм. Тэгээд шудрагч гэж бодож юм. Угаасаа шудраг. Тэр хоёр та нар ямар ч тийм шүүгч нартай хамааргүй үнэс ахгүй. Танихгүй. Тэгээд би өөрөө би шүүсэн их намайг шүүгээд би бүр санаа зовоод би бодвол манай хүнийг л ялуулчих шүү дээ. Угаасаа ойлгож шүү дээ тий. Таалагдаад манай хүнээс болохоор тэрнээс нөлөөд чинь нэг ойр дотмш болохоор би оролцохгүй гэл зөндөө ийсэн. Тэгэл болоо тэгэл одоо. Да окей guys, өнөөдөр бид нэр ялагчаа тодруулах гэж ирсэн байгаа. Тэгээ 2 сарын турш залуучууд маань амар сайн үр дүн гаргасан. Бүгдээр нь баяр хүргэе. Одоо хоолоо идцгээд гоё юм яриад тий. Тэгээд ахын шингэлүүдээ гардуулаад мөнгө бэлэн байгаа. Тэгээд өнөөдөр орой та нарын барсан мөнгө чинь шилжүүлж чинь. Тэгээд бүгдээр тарцгаагаа тэгээд гоё найз нөхдөд хариултыг тий. Фитнесээр бүгдээр хамт хичээлээ тэгээд байг одоо тэгээд таалж байгаа юм шиг тэгэл тий. Сүүлийн уулзалт биш тий. Тэгээд шоуд. За окей хоолоо идцгээ. За баярлалаа. Ашгүй дээ ёо. Ёо хоолыг зураг дараад байдгүй. Баялаад байгаарай. За эхлэе. Оо ганд муу идэж. Манай шортыг хийж авах гэсэн. Бид нэр ямар аим сандарваа те. Ой ийм махбол гоё аваад байна. Ийм гоё хоолоо дайрлаа те. Манай өнөөдөр зохион байгуулагч ерөнхий ивэтгэж хайтек нутришн Монголиагийн ерөнхий захирал Гоку чимийн захирал Дашторжийн очгоо гах баярлаа. Оо салаад байна. Амар яд байна. Очгоо ингэж амар шихрэн гэж байхгүй юм байна. What the fuck? Ёо. Чаавж авсан. Намайг юу ч үзээ хариу байв гэж. Яг зөвөн бэлдсэн байна. Тэмцээ хэрэг. Тэмцээний үед бол 100% сэтгэл хангалуун байна. Хоорондоос талуухан өрсөлдлөө. За 2 сарын хугацаанд гоё байлаа. Айгүй их юм мэдээ сурч авлаа. Өрсөлдөөнтэй байлаа, сонирхолтой байлаа, нэгэндээ үнэхээр хүлээлт үүсгэсэн. Хамгийн сүүлийн өдөр тэр шүүгчдийн өмнө поз бариад яг тэр барилгаас харахад би тэнгэр рүү хараад маш их өөрөөрөө бахархаж байсан. Өөртөө маш их талархаж байсан. Би ингээл
шууд яг хамгийн анхны өдөр би бэлтгэлийнхаа яг тэр гүйдэг зам дээр гүйж ирсэн юугаа сансан. Тэгээд одоо яг эцэст нь ингээд харахад энэ 2 сарын хугацаанд тулж ирсэн үйл явц процесс нь одоо амар гоё санагдсан. Процесс нь хамгийн гоё юм бэл. Тэр зовж исэн амар хүн цэнтэй. Ихийг заад сургасан. Мартагдахааргүй гоё дурсамж бүтээлсэн. Гоку чимээ хамт олон болон очрахтаа баярлаа. 3 багштай бас маш их баярлаа. Тэ хоорондоо өсөлж байгаа юм шиг л айгүй бас халуухан тэ хатуу үг бас хэлэх үедээ хэлнэ. Бидний л төлөө маш тийм тулж ажилласан. Тэ. Тэгээ бүгдэнд нь баярлаа. За тэгээ баярлаа. За яг манайх бол тэгэл их алдаа гаргасан юмнасаа хоцорсон, позо бэлдсэнгүү тэ тиймэрхүү алдаанууд их байлаа. Мөөгийн үртэл яг төгсгөл дээр нь 7 хоног төхөөд ирсэн чинь шууд хөл мүлэн гинтэж мэртээд энэ айгүй юутай байлаа, нүд хөмсөг байлаа тийм ээ хэцүү байлаа. Гэтэ даваад гарлаа. Хэн төрүүлсэн ч хамаагүй те өөрийгөө ялан дийлээ бүгд амар байлаа, гоё байлаа. Хамгийн гол нь турангаа те чүрийсэн шүдний чигчлэр байж байгаад одоо ингээл савх боллоо шүү дээ манайхаа те. Арай бүдүүн боллоо ш. Тэгээ дахиад нэг 5-аас 6 сар хичээлэх юм бол те бас халбах сэрээ болчих ч юм үлээ хэн мэдлээ те. Тэгээ цаашдаа ч гэсэн манайхан битгий фитнесээ орхиороо энэ бол хий аяараа. Дахиад нэг үүд хаалга нээгддээ шүү. За тэгээд амжилт хүсье цааш. Таад ингээд хамтарч ажиллаад 2 сарын хугацаанд ингээ гоё найз нөхөд ах トゥ ус болоо те. Ингээд одоо амьдралын чинь нэг хөвшил болгоод одоо энэ ерөөсө бүх дасгал хөдөлгөөн хоолны систем бүх юмыг зааж өгсөн бид нар 2 сарын хугацаанд эднийг таад зэврүүлэхгүй тул та өөрсдөө өнгөлөөд амьдралдаа хэрэг болгоод ингээд амьдралаа нэг хөвшил болгоо яваарай гэж би уриалж байна. Хамгийн гол нь та нар бүгдээр айгүй сайн өөрчлөгдөөгүй нэг ч юм байхгүй гэдэг чинь. Та нар өөрсдөө ялна гэдэг хамгийн том амжилт гэж зөндөө сонсч ирсэн байлгүй. Тийм болохоор миний хэлэх юм ер нь дараа одоо нэгэндээ гоё сэвүүлдэх гоё найзууд болоо хэлчих. За миний хувьд ч гэсэн мундаг үр дүн гаргасан гэж би бодож байна. Өөрийгөө баг багаар ялсан л гэсэн үг шүү дээ, тэ. Тэрнээс хойш зүгээр дэше хараад өвтөд гоё битээ хэдэж болохгүй шүү дээ, тэ. Та нар хөдөлмөрсөн болохоор би ч одоо ингээд та нарын биендээ ингээд байж байгаа чинь, тэ. Энэ та нарын одоо ялсан л гэсэн үг шүү дээ, тэ. Тэгээ энэ тэмцээнд нэг хүн ялна. Бүгдээрийг нь ялгуулмаар л энэ. Тэгтэл ойлгомжтой энэ дэлхийн гэж ажилтдаг нэг ялагч байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэгэл одоо энэ чинь ингээд нэр огтой байгаа ялагчийн. Тэгээ залуусаа ялаагүй ч гэсэн тэрэн дээр битээ шаналдаг. Энэ бол зүгээр л та нарын амьдралын нэг богинохон одоо урт хугацааны зам байна шүү дээ. Тэрний богинохон юм байсан шүү. Та нарын амьдрал бишээ зөндөө боломж гарна. Тэ? Би залуудаад ч гэсэн ингээд олон моролтгоос хожигддаг байсан, амьдрал муу байсан, ингээд шантрадаг байсан. Одоо ингээд бодсон үед ингээд 5 жим бүтээж ин олон залуучуудтай ингээд ажиллаж чинь те. Өөрийнхөө мөрөөдлөө ингээд биелүүлээд явж байгаа те. Тэгэл хожигдож те. Хожигдсноос сургамж авч аваад өөрийнхөө амьдралаа дэвшдэг шүү та. Тэгээ одоо ярилцаа тодруулъя. За ялагч маань За ялагч маань салбар 3-ын анх байна. Баяр юм. Энэ бол чиний амьдтай энэ чиний ханаа байна. Яадаг шүүгчнэр чамайг өнгөсөн чи явсан тийм шийдвэр гаргасан. Тэгээд би бол нэг хамгаалсан. Игэр байцгээд 5 сая чи гаргаж байна. Ямар юм? Ямар юм? Мэдхгүй ингээ хэлэхгүй болтохгүй. Одоо тэгэл бид нартай нэг жил биш зурлалт шүү дээ. Зурлалт шүү дээ одоо. Мөнгөр чи тэгэл одоо бид нэр яваад гоё нэг жил дахиад өнгөрөө те. За хэлэх юм байна хэлчих юм аа. Хэлэх юм уу? Би өмнө жилийн 100-аас нэг
50 удаа сунаагаад тэдэн кав мав гэдээ явдаг байсан да надад контент. Тэрийг үсчихэд надтай яга таардгүй юм болоо амар уралдаг гэсэн байхгүй. Тэгээ би бүр ингээд танах руу чат бичээс хизээ дахиад өөр хизээ явахгүй гэдээ асууж ирсэн. Тэгээд он гарахын өмнөхөө энэ тэмцээн зохиогдно гэж зарлагдангууд нь Gmail бичээд CV бичээд явуулсан чинь хурж ирээд уулзаарай гэд. Тэгээд ороод ингээд айгу хурдан болол өнгөрөө 2 сар хугацаанд. Тэгээд анх орохдоо л угаасаа ялна гэж бодож орж ирсэн. Угаасаа ялнаа л гэж орсон. Тэгээд ямар ч үсэн яллаа. Тэгээд айгу гоо баярлж байна. Тэгээд Goku Gym-ийнхаа хамт олон болоо багш нартай бас үнхээр баярлаа. Мундаг шуул гэж хэлье. За ялаагүйч ялагдсан ч хүмүүстэй ялагдсан шиг гоё хүлээж авсан бас баяр хүргэе. Тэгээ ахын зүгээс бүгдээр нэг сар ирэхтэй за хоолны тэмцээн яасан хүн 3 сар дээр 1 сар нэмэгдэн та нар дээр 2 сар дээр дахиад 1 сар нэмэгдэн тэгээд ингээд хамтдаа ушээ жоохон цаг хугацаа өнгөрөх юм чинь багш нараасаа юм сурж аваад тэгээд цаашдаа хичээ за одоо хичээгээд баг багаараа одоо чиний хэлсэн процесс шүү дээ тий процесс ч хамгийн амттай байх байхгүй. Тэгээд одоо чиний процесс чинь ингээд чиний одоо ингээд ялагч болгоод гоё яадтай. Харин тийм энэ юм амьдралахгүй. За баяр хүргэе. Ядагчи багши манай багшийн дүгээс за хэлж. Танаа одоо шав яасан юм чи ямар За ямар ч ингээд өнөөдөр манай 3 хүүхдийн нэг нь яллаа баяртай байна. Уусаа 1 2 3 дугаар байрыг шалгаруулгаар хэлсэн бол манай 2 шив бол 1 2 дахгаар байсан. Би бол энэ ч бол хин нэгнээс нуугаадах юм байхгүй. Тэгвэл би энэ дээр ил харагдаж байгаа учраас угаасаа би энэ хоёрын нэг нь ялна гэж итгэлтэй байсан. Тэгээд багш усныгаа хэрэгээ гаргасандаа бас баяртай байна. Тийм мундаг байна. Надад баяр хүргэе. Миний хэлбэртэй яг чиний зөв хийсэн чи сайн дүгсэн. Танаа хоёр чинь эхний 1 2-д ороод тэгээд мөгийн 3-д орсон. Одоо энэ челленж баг эхлэх юм. Эхлээ дундуур нь өдөжсэн байхгүй. За 3-ыг харъя морийг гэсэн. Одоо тэгээд ядагч манад байна. Тийм шүү дээ. Тэгэл угаасаа энэ чи тэмцээн юм чи тэгээд өөрийнхөө багтаас ихтэй л шүү дээ. Угаасаа өөрийнхөө багаа дэмжиж явна шүү дээ. Тэгээд угаасаа танаа баг яасан. Би чи баяртай л үнэхээр баяртай. Ялах хүмүүс ялж байгаа болохоор миний хувьд бол тий шудраг бүс. Би шудраг бүс амар дуртай. Би өөрөө одоо жишээ ингээд шүүгээд би өөрийнхөө хүний ялах угаасаа боломж байсан. Би угаасаа тийм өмдөгтэй оролцохгүй угаасаа болохгүй. Яг гэдэг бол энэ чинь бол шудраг бүс гэж миний хамгийн одоо үнэтэй сайтай хэрэгтэй амьдрал ингэж миний ингээд яадаг юм байдаг хгүй тий. Тэгээ би тэмцээний орж ингээд холбоо ингээд яадаг штэ тий. Өгөөсдөг яад гэдэг бол энэ дундуур ингээд тэмцээн цохоор нэг нэгээ дэмжиж тэгээ өөрийнхөө найз нөхдүүдээ шанараа ялаад байдаг штэ тий. Би тийм өсөхгүй болохоор хоёр шүүгч нэгээ даатгаад ажиллаа үгүй. Тэгэл ингээд ялж байгаа бол жинхнээсээ бодтой ялах хүн яасан. Тэгэл би амар баяртай. Миний хувьд бол бас амар сайн яадаг бол тих байх хэрэгтэй байсан байхгүй тий. Тэгэл энэ даа шүү. Ой за миний хувьд амар. Гэтэ өнөхөр очрах мундаг байна уу? Монголын олон удаагийн тэмцээнүүдийн ялагч олон жил фитнес хэрэгжүүлсэн хүн. Тэр хүний мэдээж 50 орно гэдэг чи өөрөө маш том аз зөөхгүй. Тэгээ та гурав өнөхөр мундаг байлаа. Өнөхөр мундаг байлаа. Мундаг үнэхээр мундаг. Угаасаа аргагүй манай бидний хүү чи хамгийн олон медальтай цолтон тамирчин манай учраа байгаа. Тийм. Хийж яасан би баярлах гэсэн угаасаа. Тэгээ шударгалт гэхдээ яг ялах хүн л яасан болохоор би амар баяртай байхгүй. Тэгвэл худлаан ялгал тэгэл бас монцгүй шүү дээ тийм ээ тий. Тэгэл тийм байгаа. Энэ мөгийн чинь хураагаа тэгээд явчих. Аваад бас өөр дугуйт юм байна тий. Чоп гэдэг. Яан тий гоё ялаа шүү дээ гоё. За ялсан баяраа маш баяр хүргэе. Би өөрөө яаж 5 сая төгрөг аваагүй гэсэндээ маш их баярлж байна. Амар тайвширж байна. Яг ингээ одоо л ингээ бүх зүйлд тусч байгаа юм. Болох ёстой юм болдгоор болдог. Бүх юмаа хийж чадсан ч гэсэндээ тэгээд үр дүн маань юм бол тэгэл юм. Ийм л байх хэрэгтэй гэсэн. Тийм. Тэгээ бүгдэнд нь хайртай шүү. Амар гоё байлаа энэ 2 сарын хугацаанд. Мундаг байна. Угаасаа нэг энэ л ялан тий. Тэгээ надад бол харамссан юм бол ерөөсөө юу ч байхгүй. Тэгээ анхаадаа ямарсан баяр хүргэе. Тэгээ бас баяр хүргэе тэгээ. Гэтэ би яг эхний 1 сар бол яг 1 сарыг бүр гүрийгээд бүр арай гэж тавсан. Үнэхээр яг хамгийн сүүлэг дээр амар шантраад би хоёроо тассан байхгүй. Та над руу ярьсан шүү дээ. Тэгээд яваад ирэхэд тэр үед намайг анхаа амар үддэг гэсэн байхгүй. Намайг амар хурцлдаг байсан. Бүгд үддэг юм уу? Тий. Анхаа бүр надтай бүр яг бүр өстэй юм шиг харьцдаг гэсэн байхгүй. Тэгээ намайг тэр амар хурцлдаг байсан. Тэгээ анхаа намайг тэгж юу н хурцлаагүй байсан бол би ер нь юу хоёрч байтгаа бүр тэг өдөгийн тэр одоогийн байгаа би энэ дээр ирэхгүй тэгж ахиж захгүй байсан.
Чи яг Тэг хаад бас баярлалаа. Гэтэ наананд хийж байгаа гэсэн цаагаар өвдөр угаасаа. ойлээ. Тий, хоёлаа. Тий. Харин тийм дүүх дүн чинь аа. Өөрөө ийм мотивац аваад үйлч чадсан. Өндөр гоё шүү нэр гоё. Тэмцээд ялахгүйсэн амьдралд ялаараа.